За миний YouTube channel Алтан Морил. Өнөөдөр би нэг challenge хийн. Тэгээд тэр challenge бол no mirror makeup гэдэг. Тэгээд би ингээ нүрээ full makeup-аар бодноо. Ямар ч тойлгүй бодно. Би бус ингээ YouTube-руу ингээд энэ challenge хийхэд үзсэн. Тэгээд амар хэцүү л харагдсан. Тэгээд би өөрөө чадахгүй л ах гэж бодсон. Тэгтээ ямар ч та харъя. Би одоо энэ тойлоо доош нь болгоод ямар ч тойлохгүй. Одоо чинь бодогнуудын тойл гэдэг штэ. Энэ мэн би нүгээр ингээ харахгүй нэг дарж байгаа хэрэглэн. Тэгээд ерөөсөө ямар ч тойлгүй. Энэ хойдлын тойл байж болно. Би угаасаа хойш харахгүй бичаа. Тэгээд бас энэ камерны жижигэн дэлгэцийг ингээд хойшлуулчихъя. За одоо би яг нэр ингэсэн юу ч харахгүй. Өөрийгөө. За би энэ challenge эхлүүлье. Хамгийн ихэнд би primer төрхөн. Миний өнөөдрийн хэрэглэх primer болвол Elf-ийн. За энэ одоо харагдаж байгаа мó үгүй гэдэг юм байна. Elf-ийн юу харагдахгүй юм уу бэ? За primer тахаа ингээд тосгож байгаа юм. Нэг гарахгүй. За дараачих нь бол гоо primer сан төрсөн. За дараачих нь бол би foundation төрхөн. Тэгээ ингээд full makeup хийж байгаа юм чинь би бас full coverage the foundation хэрэглэнэ. Миний NYX-ийн Can't Stop Won't Stop гэдэг. Энийг самплинг хийх бол түүнээс өөрөнгөтэй болж болно. Бусдын жаа. Самплинг хийх бол одоо юу ч харахгүй юм даа. Зураас олж бол. За хаан түрхээд үлээ. Хамбан дээр түрхсэн. Энэ одоо энэ бичлэг бол миний 7 хоногийн бичлэг 3 дахь нь байх гэж бодож байна. Би сайн мэдгүй. Тэгэхээр ямар ч энэ өмнө 2 vlog тавьсан ба. Тэгээ одоо энэ 3 дахь бичлэг байх. Би одоо дахиад 4 бичлэг гарна. За дажгүй foundation зүрхсэн байх гэж бодож байна. Миний дараагийн хэрэглэн бол concealer. Maybelline eraser гэдэг concealer. За concealer юу шүү? Ингээ хэрэгтэй ч юм уу. За би бас eyeliner гэж тань би eyeliner-ыг тавьдаг гэхдээ одоо ингээд ийм бодол хийж байгаа юм чинь болдог бүх юм хийн сормос мормосоо тань
Би энэ өмнөх 2 влогийнхаа ингээд төгсөлийг хийж чадаагүй. Тэр нь дуучлахгүй. Эхний влог нөгөө жоохон ажил үсэн бодоод ажил шуурсан. Тэгээ 2 влог нэг Европ аварга. Тэгээд төгсөлтөд ингээд баяртай гэж хэлж чадаагүй. Завгүй өдрүүд байсан болохоор бичлэг хийхэд амар хэцүү байсан. За консилер миний бодлого болцсон байна. За одоо бейкинг хий. Ингээд зүгээр пудрээр мөрөдөрөө. Миний хэрэглэх пудр бол NYX HD Finishing Powder банана гэдэг. Тэгээд миний багснууд ирсэн. Миний авмаарсан шинэ багснууд камерт үзүүлээ. Энэ би одоо зөвхөн энэ багснуудыг хэрэглэнэ. Тэгээд одоо ингээд хамгийн дуртай багснууд аваад үлдсэн байгаа. Гэхдээ бус багснуудыг хайцсан байгаа. Гэхдээ одоо ингээд шинэ багснуудтай адилхан өнгөтэй сайн чанартай энэ багснуудын нэр нь бол брендийн нэр бол Kaya гэдэг. Kaya гэдэг бол энэ Шведийн нэг брэнд. Нэг Шведийн одоо хамгийн том инфлюенсер гэдэг байхгүй юу? Bianca Ingrosso гэдэг. Тэдний гаргасан брэнд нь. Тэгээд хүмүүс энийг амар сайн гэдэг. Тийм л бид авсан. Тэгээд бидний багсуудыг одооноос эхлээд тэгэл. За өнөөдөр анх удаа хэрэглэж байна. За энэ багсын F04-ийг хэрэглэн. Тэгээд энэ саяны пудрээ амар зөвлөн. За пудрээ хэрэглэжлээ. Тэгээд дараагийн миний хэрэглэх юм бол bronzer. Тэгээд contour хийхдээ би шинэ Kixi Holiday Collection-ы bronzer-ыг авчихсан. Энэ амар гоё даж өнгөтэй. Энэ бобгортой. F05. Мөр жоохон явж байгаа. Жан хамар дээр. Би дахиад нэг bronzer ороод жоохон өнгөн. Тэгээд сая contour хийсэн ч одоо bronzer жоохон илүү өнгөтэй. Тийм болохоор HM Chestnut гэдэг bronzer. Тэгээд би ийм том багсаар F02 гэдэг багс. Ингэх юм бол арай жоох их ингээд blend out хийж байгаа юм санагдав. За одоо нүд рүүгээ орцгоё. Ямар палет хэрэглэх вэ? За Sleek Palette-ийн Spirit Animal гэдэг миний дандаа хэрэглэдэг. EN01-ийн brush-аар энэ хонгийг аваад тэгэл бодсон даа.
За жам том гэж. Анализ. Сайн өнгөрөө. Яа болов вэ? Это окей. Это брюче. Санийн жижиг арай жижигнэр нагаад энэ арай тод борон гөрн өнгийн нагаад тэгээ нүднийхээ ингээ ойрхон за. Тэгээд саний том брашаар ороод чам блендер хийдэг. Одоо eyeliner тавина. Надад eyeliner байхгүй л дээ. Тэгэхээр би юу eyeliner тавих хүн eyeliner тавихгүй. Тэгэхээр ямар ч гэсэн ийм хар нүдний өнгөөр нэг ийм багс авч аваад тэгвэл нүднийхээ ингээд арах. Яа. Тиймэрхүү. За, одоо шууд сормоосаа хий. Нэг юм улаан оруулалтаа нэг бичлэгээс таавал гээд тэрэн дээр би энэ сормосыг зүүцсэн байсан гэсэн чи хүмүүс амар их асууад ямар сормос зүүснэ гээд энийг би Findic гэдэг вебсайтаас авч ирсэн. Тэгээ би тэрийг ингээд юм нэг хатар тавьчих. Энэ амар дажгүй санагцсан хямдхан тэгээд дажгаардаг. За сормос яаж зүүнэ? Сормосны цаваа. Oh my god. Oh my god. Ja, bis шууд ингэ хойдлын тал руу хармаар амар сонинд тавьсан сандад. Одоо хөмсгөө бодъё. За хөмсгөө
Bare Minerals Frame and Define гэдэг. Oh my god. Брамер талгацсан. За одоо highlighter. Тэгээд миний дуртай Mother of Dragons гэдэг. Тэгээд энэ голын өнгөн. Ийм багсаар Wave 08 гэдэг. Тэр төрхөө. Highlighter гай. Одоо the setting spray. NYX and Bare with Make It Be setting spray. Би brow gel тархамжтай. Би сормосоо бодож тархамжтай. Там би сормосоо бодож байгаа. Би сормосоо бодож нэг тархамжтай. Бас нэг хатаатлаа. Ингээд тойл авахгүй болохоор юу хийсэн юм гэдэг ингээд харахгүй. Энэ хатаатлаа igen. Энэ гэж байгаа. Хэлж нэг дурчсан суугаад. За дөрөвдөө. NYX-ийн 07 өнгө. Jag ska fixa, jag är snart klar. Jag är klar om typ 10. За. Энэ жоо хатаад дээрээс лик класс дараал дээл болоо. За харах уу. Би болсон болоо. За хараа. Oh my god. Камераар харамт ингээд. За тийм сормос жоохон талын. Тэгээ юм цагаан болтой. Oh yeah. Том тойлоо. Ой. Тийм жоо цаваа ингээд юу гэсэн бэ? Тэрнээс босна энэ сормос жоо талын нат ой хүмсгээ арай. Хүмсэж байгаа. Гэтэ foundation bronzer иднэ. Айгу. Та нар юу гэж бодож байна? Би нэг жан тасаад. Тэгээ ингээд юу нүдэн амар муу бланд аваад хийсэн байна. Тэгээд би жоохон ойрхоноос дахин харуулъя. Иймэрхүү бодол талсан байна. Салж унах гэж байна. Тэгээд нүдээ бүр амар муу бланд аваад хийсэн байна. Гэтэ ингээд холоос арах бол гоё. Ойрхоноос арах бол муухай. За юм шиг ингээд дуусгая.
та нарт энэ хөгжилтэй байсан байгаасаа хөгжилтэй биш гэж байгаа сонирхолтой байсан байна. Таалагдсан бол лайк дараа, коммент хийгээрэй. Тэгээд та нар өөрсдөө ч гэсэн энэ чаленжийг хийх гээд үзээрэй. Тойлгүй нүрэ бодож үзээрэй. Амар хэцүү юм байна. Тэгээд энэ бичлэг таалагдсан бол лайк дараа, subscribe дараа, коммент бичээрэй. Тэгээд бас зүгээр үзэж олно. Тэгээд дараач видеон дээр уулзъя. Маргааш уулзъя. Баярлалаа.